Сайн мэцхан залуусаа өнөөдөр та бүхэнд нэг гахалтай эмэгтэйдэд танилцуулахаар ирлээ. За сайн уу? Сайн уу. За энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд. За тэг өнөөдрийн манай блогонд бас оролцоход баярлалаа. Зүгээрээ. За манай үзэгчдэд өөрийгөө ихлэ танилцуулах уу? Хэн блэ? Хаана төрж өссөн бэлээ? За тэгээд ямар сургууль өөрийгөө ингэж очих юм те. Одоо юу хийдэг вүлээ гэдэг нэг тавчхан танилцуулчих те. За намайг Машлайн Хасбатар гэдэг. Гэтэ яг нэр одоо Америкт бол дуудахад хэцүү. Учраас жоохон урт нэртэй учраас Кай гэдэг арай богдхон нэрээр дуудагдаад явж байгаа. Тэгээд би Монголын Улаанбаатар хотод төрж өссөн. Тэгээд ирээдүйд төгсбөрийг төгсөөд дараа нь ангахад сурч байгаа. Тэгээд Америкт хамгийн анх BYU хаваад хурж сураад тэгээд biology pre-med-ээр ерөнхийдөө төгссөн. Тэгээд төгснөөс хойш Ютад байдаг Intermountain гэдэг эмнэлэгт 5 жил ажиллаж байгаа. Тэгээд өөрийн хувийн бизнес эрхлээ. Тэгээд одоо өөр ажил хийгээд бол явж байгаа. За баярлалаа. За тэгээд манай нөгөө блогийг болохоор голцоо өсрүүх маань үздэг байгаа. За тэгээ бас дээрэс нь одоо оюутнууд маань бас их үздэг залуучууд. Тэд нар сандаад одоо өөрийнхөө анх англи хэл яаж сурч ирсэн түүхээсээ жоо хаалтж болох. Тэгээ бас англиний бас нэг ганц нэг нууц аргуудаасаа бас хаалтсан зүгээр бах тий. За тий. Юу анх би ер нь бол 10 жилээ төгсгöd бол орс хэлээр төгсөж исэн. Орс хэлээр яг сонголт нь тийм байсан. Тэгээд ангахад орчоод оюутнууд маш их боловсралтай, ялангуяа ганцхан одоо монгол хэлнээс гадна бас ингээд давхар нэг юм уу хоёр хэлтэй бол байсан. Яг ангахаас сурж авах үед. Тэгэхээр яг тэр үед болохоор би за ер нь бол хэлтэй болохгүй бол болохгүй байна. За тухайн үед бол орс хэл яг ингээд жоохон тэгээ нөгөө юугаа алдаад тэрэндээ алдаад тэгээд англи хэл илүүх одоо тэрэнд болж байсан. Хятад хэл илүүх тэрэнд болж байсан үе. Тэгээд за хятад хэл жоохон сурахад хэцүү байж магадгүй. Ер нь англи хэл яаж хийж байгаа сурах хэрэгтэй байна гэд хоёрдугаар курсээс эхлээ хичээж эхэлсэн. Тэгээд Малайз руу тэтгэлэг олоод тэгээд тийшээ Малайзын Пенан гэдэг арал дээр байдаг сургуульд коллежид 2 семестрийн англи хэл сурах боломж олдоод тэгээд тийшээ явсан байгаа. Тэгээд Монголд ерөөсөө англи хэл сурж байгаа учраас миний англи хэл бол бүр үнэхээр муу, маш муу байсан. Тэгээд очоод сургуулаа өглөө 8-аас 2 цагийн хооронд сургууль маань ороод тэгээ 2 цагаас хойш өөр хийх зүйл юу ч байхгүй байсан учраас англи хэлээ одоо давтахын тулд ерөөсөө бүр явж болох бүх газар руу явдаг байсан. Ярьж болох бүх хүмүүстэй ярьж болдог гэсэн. Тэгээд одоо яг аж ахуйнд ойрхон ингээ моол байдаг гэсэн. Тэгээд тэр моолын бүх худалдагч нартай очиад энэ хідвэ гэж явдаг. Сүүлдээ өөр тэд нар натаа тоож ярихаа байсан. Яа тэр яг адилхан юм аасан хаад өдөр болгоно нэг юм ингээд практис хийгээд байсан. Тэгээд ерөнхийдөө одоо өнөөдөр сурж байгаа шинэ үг байна уу? Шинэ одоо юу гэж те өнгөрсөн одоо цаг байд юм уу те ингээд одоо сурсан шинэ бүх юмаа тухайн өдөртөө ингээд яг өдөр тутмын амьдралд яриандаа ингээд оруулаад ашиглахыг маш их хичээж давтах хэрэгтэй байлээ. Тэгжээж яг одоо хүний muscle memory гэж ярьдаг те нөгөө бодибилдингаар ингээд хичээлээд яг нэг одоо тэр юг булчин одоо төвлөрч ингэж илүү том болгож ингээ гоё хөгжүүлэхэд бол яг тэн дээр ингэж төвлөрч ажилтгахтай ялгаагүй хэлийг яг юугаа илүү сайн сайжруулмаар байна гэдэг зүйл дээр төвлөрч тэрийг байнгын дасгал хийж практис хийжээж одоо бүр ингээд автоматар ингээд тархинд ингээд хоногшиж сууж өртөг тэрийг бас ингээд сайенсаар баталсан байдаг. Тийм учраас юу сурж байна тэрийгээ зүгээр ийм байна гэд ойлгоод тэр үедээ өнгөрөх биш тэрийгээ өдөр болгон амьдрал дээрээ давтан дахин сайжруулж ээж ашиглаж ээж илүү их ингээд хурдан миний хувьд бол би англи хэл сурсан гэж боддог. Тэгээ яг өөрийгөө жоохон магтчихъя. Тэгээд яг 2 семестр Малайзд англи хэл сураад хурж ирээ. Тэгээд TOEFL шалгалт өгөөд тэнцээд BYU хаваар ирсэн байгаа. За баярлалаа. Стомонд гэсэн юм шүү. За тэгээд одоо ингээд өсвөрийнхэн одоо залуучууд хандаад за одоо хэлнээс гадна өөр бас юуг сурвал одоо тэднэрт хандаад энийг л зөв хичээл тий. Ингээд зөвлөчхөр юм байна уу? Одоо өөрөх алдан дээрээс тий. Ер нь хэд Америкт одоо ангахад би сурж ирсэн тий Монголын коллеж сурж ирсэн. За тэгээ Америкт ирээд бас коллеж сурж ирсэн. Энэ хоёрын хооронд маш их ялгаатай байсан. Коллежд одоо яаж сурах ёстой вэ гэдэг нь өөрөө их ялгаатай байсан. Тэгээд тэр нь ялгаа нь болохоор ерөнхийдөө
Монголд бол ингээд юмыг жоохон амарчлах гэж их үздэг. Хичээлэг ялангуяа. Тэгэхээр энд болохоор амарчлна гэдэг бол ерөөсөө зүйл байхгүй. Яг хийх ёстой юмыг журмынхын номынхын дагуу хийж сурах нь зөвхөн одоо коллежид бид нар дүн аваад төгсөхдөө гол нь биш. Бид нар тэрийг амьдралд гараад яг юмыг ингээд ном журмынхын дагуу яс хийхээр тэр нь бидний амьдралд дараа маш их өөжтэй байд юм байна гэдгийг бол сурч авсан. За. За баярлаа. Өөр нэмж хэлэх одоо залууч сандах зүйл байна. Өөр нэмж хэлэх зүйл бол залуучуудыг өсвөр насныхан 10 жилээ төгсөж байгаа эсвэл коллеж их сургууль сурж байгаа залуучуудаа бүгдээрингийн хамгийн гол нь идэвхтэй тэгээд зоригтой айхгүйгээр одоо алдах байсан ч хамаагүй айхгүйгээр шантрахгүйгээр уршаа зүтгээд байгаарай л гэж хэлмээр байна да. За маш их баярлалаа. Тэгээд ажилд амжилт хүсье. Ярилцлага өгсөн үнэхээр их баярлалаа. За залуучуудаа зоригтой байгаарай. За баярлалаа.